гарч хийгээр газар одоо нэг Улаанбаатар хотыг халах төсөл эхэлжсэн. За энэ төслийн үед Grand Power гэж компани тэр үед шалгарч өөрөөр хэл хийгээр ингээд Улаанбаатар хотыг халах төслийг хэрэгжүүлэхээр шалгарсан байсан. За тэгээ энэ байгууллагатай гэрээ хийх асуудал тухайн үеийн хууль дүрм журмынхаа дагуу хийгдсэн. Тэгээ ийм одоо асуудал үүссэн байхаа гэж шалгагдсан. Тэгээ энэ асуудал нь одоо ямарч асуудалгүй байна гэдгийг прокурорын ерөнхий газар дээр шалгаад энд одоо энэ хэргийг хэрэгсэхгүй болгосон ийм асуудал байсан. Тэгээ энийг өнөөдөр миний төрсэн өдрөөр ингээд сүхж тавьж надад сүрприз олж байгаа юм байна гэж би ойлгосон. Тэгээ улс төрчид тохиолддог энэ амьдралыг одоо энэ улс төрийн тогон дотор чанагдаж одоо 16 жил явж байгаа хүний хувьд бол би байжлагаа одоо нэг юм та буруу ташаа мэдээл юм байна. Зөвхөн би ямар одоо их сурвалжаас ямар зорилгоор энийг гаргаж тавьж байгааг нь бол ойлгоогүй. Тэгэхээр тэр мэдээллийн байгууллагууд нь өөрсдөө л энэ асуултанд хариулгаагаа түүнээс шүү дээ. Надад ямар нэг юм одоо орооцсон асуудал бол байхгүй. Би 150 грамм руу юу татсан, шуум татсан гэсэн мэдээлэлд нь орсон л та. Тим төлөвлөхөөр болсон юм уу? Уу, тэр Grand Power гэж компани нь бол өөрөө хэлбэл тэр агаар орчны бохирдлыг бууруулж ер нь бол энэ гэр хорооллыг чинь өөрөө хэлбэл хийгээр газар халаах төсөл эхэлжсэн байхгүй юу? А тэр ажлыг бол тэр компани аваад ажиллаа хийгээд явжсэн. Дараагийн жил нь одоо гарч ирсэн засгийн газар тэрийг өөрчлөөд шинэ компанийг оруулаад дахиад төсөөс мөнгө тавиад дахиад өөр ажил хийцэн байсан. Тэгээ тэр бүх нарийн юмнууд нь бол шалгагдсан. Тэр Grand Power гэж компани 1.9 сая төгрөгөөрөө тухайн ажлаа хийсэн гүйцэтгсэн гэдэг нь бол сая нь хууль хяналтын байгууллагын шалгалтын явцд бол тогтоогдоод энэ хэрэг бол хэрэгсэхгүй болсон. А тэр Grand Power гэж компани надтай ямар ч хамаарал бүхий итгээд биш. Би огт мэдэхгүй. Тэр бол Монгол Улсын тухайн үеийн засгийн газрын шийдвэрээр тэр компани шалгарч ер нь гарсан. Тэгээд ажиллаа хийсэн. Эндийн шалгалт бол хэрэгсэхгүй болсон юм бол хэдэн онд вэ? Шалгалт үйл ажиллагаа. 16 1.9 тэр үед. Тэр нэмдэг гаргаад таныг үүрэг өгч юу байсан? Тийм багхгүй. А ер нь зөв тэр үеийн тендерийн хуулиар нөгөө патентийн эрхтэй ажхуй нэг өөрөөр хэл хий газыг ашиглах эрхтэй байсан компани бол Grand Power гэж компани ганцхан байсан. Тийм учраас тэр компани шалгарч тэр одоо асуудал засгийн газраас дэмжлэг аваад орж ирсэн. Тэр компанитэнд гэрээ хийгдсэн баггүй. Түүнээс биш тэрийг одоо бид нэр өгөөл үр өгөөл таньж мэддэг юм бол байгаа. Ер нь бол Улаанбаатар хотыг агаар орчны бохирдлоос бууруулахад үн өртөг багтаа барилга байшин барих тэгээд одоо ажлыг эхлүүлж ирсэн тэр үеийн одоо томд компаниудын нэг байсан. Энэ асуудалтай холбоотой хөл хэлсэн байгууллагаас танаас мэдүүлэг авсан зүйл юм уу байгаа юм уу? Тийм юм байхгүй. За өнөөдөр хууль хяналтын байгууллагуудаас оюун хорлох гишүүнтэй холбоотойгоор үүссэн ялагдагчаар татсан ямар ч асуудал байхгүй. Одоо ер нь бол би ямар нэгэн жидүү ч юм уу эсвэл хөдөлмөрлөлтийг дэмжих сан ч юм уу эсвэл концесс тендер ч юм уу ямар нэг ийм зүйл энэ 16 жилийнхаа улс төрд явахдаа оролцож байгаагүй. Одоо ганцхан үний юм хэлий ийм зүйл надад байгаагүй. Тийм учраас одоо энийг бол ихтэй хэлмээр байна. Тэгээд би ингээд энэ асуудлаар дэлгэрүүлээд тэр мэдээлэл гаргасан хэвлэлийн байгууллагын өөрсдөө асуудлаа тайлбарлах байхаа л гэж бодчих. Энэ хэдэн онд төсөл энэ төсөл хэрэгжээд ингээд энэ Grand Power-ын хэвлэлээс эдний бүх ажил үүсэл. Жигтэй асуудал. 2015 оны одоо сайн мөхийн засгийн газрын үед гарсан засгийн газрын шийдвэр байхгүй юу? За. За баярлалаа.